Гэхдээ та бүхнийхээ энэ оройн амгалан айлтгая. Ярих өнцөг манай өнөөдрийн нэвтрүүлэг үүгээр эхэлж байна. Бид энэ удаа үндсэн хууль оруулах нэмэлт өөрчлөлтийн тухай ярилцахаар зочноо урьж ирүүллээ. Би ингээд зочныг танилцуулъя. Хууль зүйн ухааны доктор Чимэд сангийн удирдах зөвлөлийн гишүүн ноён Б.Гүнбилэг. За бидний урилгыг хүлээж авч ирсэн танд баярлалаа. Та бүхэнд баярлалаа. Энэ өргөн баригдсан энэ 20 зүйл анги нэмэлт өөрчлөлтийн 20 зүйл ангийн дотор л одоо хэлэлцүүлэг явах ёстой. Энээс их баг гажиж болохгүй. Тийм учраас өнөөдрийн зочин бит хоёрын яриа бол зөвхөн энэ хүрээнд л одоо явагдах ийм учиртай. За тэгээд би зочноос эхний асуултаа тавья. Энэ хилцэх явцад энэ процедурын алдаа гарлаа гэж ингэж олон хүн үзэж байна. Жишээлбэл одоо манай Ерөнхийлэгчийн хамгийн газар тэгж үзэж байна. Сөрөг хүчин ардсан нам ингэж үзэж байна. Тэгээд ингээд ардсан нам бүр одоо энэ хилцүүлгийг хаяад хурлаас гараад явсан байгаа. Процедурын ямар нэгэн алдаа гарсан уугүй юу гэдэг дээр би эхлээд таны тайлбарыг сонсъё гэж бодож байна. За миний би бол судлаачтай ажил хэсэгт орсон. За зохион байгуулалтын хувьд бол улсын их хурлын тамгын газар. За тэрийн байгуулалтын байнгын хорооныхан бол ажилласан байна. Тэгээд за ер нь ажлын хэсгийг ахалсан хүн Данзангийн лүндэж онцсон гэж Монгол улсын гавьт болж ажилласан. За талуудын байр суурийг бол бид нар бол яг тэр дээр зохион байгуулалтын хувьд бол бид нар зүгээр л хөндлөнгөөс харна шүү дээ. Бас хувь судлаачийн хувьд бол юу гэж ойлгосон бэ гэхээр улсын их хурлын дарга зандан шатрын чуулган дээр хэлсний дагуу бол ерөнхийлөгчтэй бол зөвшөлдсөн. За өөр одоо намууд олон ургалч үзэл гаргаад өөрсдийнхээ саналуудыг одоо тавьж болно. Энэ бол энэ хүмүүсийн одоо эдлэх эрх хэрэгжүүлээг нь бол одоо хасч болохгүй. Энэ хүмүүс бол үзэл бодлоо илэрхийлэх боломжтой. За судлаачдын хувьд бид нэгдүгээр хэлэлцүүлэг ингээд одоо энэ хэлэлцгээс асуудлаа дэмжиж явлаа, хэлэлцгээр боллоо гэдэг хүртэл бол бид өөрсдөө одоо өөрийнхөө үзэл бодол дээр бол яах вэ? Бат зогссон. Тухайлбал одоо 10 гаруй судлаач байлаа гэж бодоход бидний дийлэнх нь одоо нэг 70 орчим хувь нь бол за ерөнхийдөө бол энэ төслийн 70 орчим хувьтай санал нэгдэ 30 орчим хувь дээр нь бол бид нэр санал зөрөлдөж байгаа байхгүй өөрсдийнхөө үзлээ. Гэтэл одоо бол нэгэнд улсын их хурлаа нэгдүгээр хэлэлцүүлэгт ороод энэ төслийг ингээ явна гэж байгаа учраас энийг ухарж болохгүй. Одоо нөгөө үе өнгөрцөн байхгүй өөрсдийнхөө үзэлсэн. Тийм учраас одоо зүйл заалт болгон дээр нь одоо чадах чинээгээрээ олон нийтэд энэ зүйл заалт ингэж оруулаа. Энэ нь одоо эрг. За ийм байх энэ зүйл заалт орох юм бол бас эрсдэл дагуулж болно гэдгийг бас олон нийтэд таниулж ярих. Ийм л үүрэгтэй байна. Тийм манай нэвтрүүлэгч гэсэн бас ийм л зорилготой байгаа тийм ээ. Тэгэхээр бид бол одоо чухамдаа л одоо энэ айхтар үнэн зүйл, айхтар шударга зүйл гэж туйлширч ярихаасаа илүүтэй сонголт хийх гэж байгаа улсын их хурлын гишүүдэд. За магадгүй ард нийтийн санал асуулга болоод иргэд саналаа өгж байгаа тохиолдолд бол иргэд бас өөрсдөө энийг одоо сонголт хийхдээ ийм эрэг талтай, ийм сөрөг талтай юм байна гэдгийг бол тэгж туйлширахгүйгээр одоо ярих л ёстой. Энэ судлаачдын хувьд бол тийм. Ардын номын бүлэг хуралдааны хийчээ дараа нь хэвлэлийн хурал хийдэг штэ. Тэрэн дээр ингэж хэлсэлтэй бид нэр сая өнгөрсөн агшилтын сайдрын өдрүүдээр ерөнхийлөгчтэй болон ардсан намынхантай одоо зөвшөлдж төрлөө. Тэднээсээ оруулах санал энтрийг бид нэр ийшээгээ тусахаар боллоо гэж мэдгдэл хийсэн. Эдгээр дээр энэ хоёртой ямар зөвшөлтшил хийгээд ямар зүйл заалт орж ирэхээр болсон гэдэг талаар танад дэд ажлын хэсэг танилцуулагдсан та бүхэн мэдсэн энэ тухай. За улсын их хурлын гишүүн Данзангийн лүндэж онцсон багш бол юу гэж ойлгуулсан гэж хэлсэн бэ гэхээр ерөнхийдөө санал хураалт одоо явуулаа нэгдүгээр хэлэлцүүлгийн үед санал хураалт явуулсан. Энэ санал хураалтын хувьд бол ганцхан гишүүнээс бусд нь бол одоо хэлэлцгийг дэмжиж явсан. Тийм учраас бол ардчсан намын болон за одоо ч нэг хоёр гишүүнтэй болчиход байгаа л луу болд гишүүн, Бацаандан гишүүн энэ бол дэмжсэн. Гэхдээ энэ ажилд нь бол оролцоод өөрсдийнхөө санаа бодлыг хэлээд явна гэсэн. Гэхдээ мөн дахиад хэлэхэд бол энд заасан зүйл заалтаас бусад зүйл заалтыг бол ярьж болохгүй. Энэ доторх зүйл заалтуудыг сайжруулах, магадгүй тийм үү хасах ийм байдал дээр бол өөрсдийнхөө санаа бодлыг бол одоо улсын их хурлын гишүүд бол уралдуулах байхаа.
Яг тэрэн дээр тэр ардсан намын санал ерөнхийлөгчөөс явуулсан тэр саналыг та яг тийм байдлаар бичгээр албан ёсоор бид бол тэрийг харсан зүйл байхгүй. За яг тийм бичгээр ирээд энийг нь тгий гэсэн тийм нэгдсэн байдлаар бол юм гараагүй байх гэж бодож байна би. Тэгээ би зүгээр тэр мэдээллээс юу гэж ойлгосон гэхээр одоо тэгвэл ардсан намын хурал хаяад явцсан байсан шүү дээ, тийм ээ. Эргэж орж ирэх юм байна. Ерөнхийлөгчийн саналыг бас энэ рүүгээ тусгах юм байна гэж л надад тэгж ойлгогдсон л доо. Тэгээ ардсан намын гишүүд бол орж ирээгүй. Яг тэр хилцүүлгийн явцад бол орж ирээгүй. Гэхдээ нэгэнт ингээд нөгөө галт тэрэг хөдөлчлөө гэдэг шиг болж байгаа учраас одоо нэг цонхыг төлөөлж байгаа бол бас өөрсдийнхөө үзэл бодлыг одоо хилцүүлээд явах одоо үүрэгтэй улсын хурлын гишүүдийнхээ. Тийм учраас ардсан намын гишүүд бол угаасаа тэгж бодож орж ирэх байх л та. Тэрэн дээр эргэлзэхгүй. За тэд нар санал өгсөн юм байж, ардсан нам санал өгсөн юм байж, ерөнхийлөх санал өгсөн юм байж. Гэхдээ энэ бол зөвхөн энэ 20 заалтынхаа л хүрээнд л санал өгөөгүй байх гэж би бодож байна. Тэгээ албан ёсоор бичиж тэгвэл олон нийтэд танилцуулагдаад ирэх байх те. Зүгээр өглөө гэж бодоход зөвхөн энэ 20 заалтынхаа л хүрээнд тэгээ энэ зүйл заалтуудынхаа хүрээнд л ярих хэрэгтэй. Аха. За ингээд процедур бол ингээд шийдэгдэх одоо шатандаа яваан байна л гэж ойлгох даа тийм ээ. За тэгээд энэ дээр одоо энэ иргэдийн маш хүсэн хүлээж исэн нэг заалт энэ үндсэн хуулийг нэмэлт оруулах ёстой. Энэ нөгөө байгалийн баялагийг тэгш шударгаар хуваарлах зарчим гэдэг юм нэг ийм заалтаар энд орж ирсэн байгаа нэмэлтээр тийм ээ. За би энийг үзэгчтэй уншаад өгчий. 6-гийн 2 Монгол улсын иргэдэд өмчүүлснээс бусад газар түнчлэн газрын хэвлий түүний баялаг ой усны нөөц ан амтан төрийн өмч мөн төрөөс байгалийн баялагийг ашиглахдаа тэгш байдал шударга ёс үндэсний эдийн засгийн аюулгүй байдал доктортой хөгжлийг хангах зарчмыг баримтлана гэд нэг заалт орж ирсэн байгаа юм. Тэгэд энийг одоо юу гэж ойлгох юм? Энэ дээр одоо зөвхөн хүн ингээ уншихаар нөгөө байгалийн баялагийг шударгаар хуваарлах маань энэ дээр одоо ямар аль үгээр орсон байгаа. Та энийг нэг тайлбарлах уу? За Монгол улсын үндсэн хууль бол 5 дугаар зүйл болон 6 дугаар зүйл дээр бол энэ эдийн засгийн бодлого, нийгмийн баялагын тэгш хуваарлт гэсэн энэ ойлголтууд бол явж байгаа юм л да. Одоо энэ газрын хэвлий за Монгол улсад одоо Монгол улсын иргэдийн болон одоо төр гэдгийн тийм үү төрийн өмч юу байх вэ гэдэг тухайн зохицуулсан байдаг. За шинээр зохицуулт орж ирж байгаа нь бол энэ тэгш байдлыг хангах гэдэг дээр бас иргэд за ялангуяа уул уурхайн салбарт ажиллаж байгаа хүмүүс бас нэлээд акцент авч одоо анхаарч байгаа юм шиг байна. За гэхдээ энэ 6-гийн 2-т заасан зүйл бол нэг их шин зүйл биш. Энд хууль зүйн хувьд бол нэг зүйл заалтыг бусад зүйл заалттай харьцуулж унших ийм үүрэгтэй байдаг. Энэ бол системчилсан тайлбар хийдэг. Тэр нэг зүйл заалтыг нэмэгдээд энэ одоо бүржигтэйхэн сайжирчна гэж бол ойлгож болохгүй. Энэ угаасаа Монгол улсын үндсэн хуульд энэ санаа нь шударга ёс за энэ тэгш байдал гэсэн энэ зарчмууд бол угаасаа байсан. Тэм учраас зүгээр энэ зүйл заалтыг хов судлаачийн хувьд бодохдоо ингээд нэмчи зүгээр үндсэн хуулийг тодтоход нэмэхэд бол буруу юм байхгүй шүү дээ анхных нь үзэл санааг. Тэгэхээр энэ нэмчи гэж байгаа юм болов уу гэж харж байгаа. Түүнээс биш шууд одоо тэгш байдал байлаа гэд коммунизм шилжих гээд байна. Тийм үү? Нийгэмчлэх гээд байна ч гэдэг юм хүмүүсийн төрөнгийг нийгэмчлэх гээд байна ч гэдэг юм ийм байдлаар бол харж болохгүй. Монгол улс хүмүүнлэг иргэний ардчилсан нийгэм зохицуулалт хөгжүүлэхийг эрхэм зорилго болгоно гэдэг юм өөрийн зорилготой Монголын ард түмэн. Тэгэхээр энэ ардчлалын зарчмуудаас бол ухрахгүй ийм л зүйл байна. За энэ бол зөвхөн судлаачийн хувьд миний ярьж байгаа байр суурь. Би бол албан ёсны бүх ард түмнийг төлөөлөх хэрэгтэй улсын их хурл сууж байгаа ч юм уу тийм үү ийм одоо гишүүн хүн биш учраас улсын их хурлын гишүүд бол ийм эргэлзээтэй асуудал сэтгүүлч танд төрж ээж болно. За бизнес эрхлэгч төрж ээж болно. Энэ эргэлзээтэй асуудлуудыг яг одоо хилцэх явцдаа тодруулж асуух хэрэгтэй. За энэ дундаа бол жишээ нь өөрөө мэдсэн ч гэсэндээ мэдэж байсан ч гэсэндээ тийм үү энэ бол ардчлалын зарчмаас ухрахгүй юм а гэдгийг мэдсэн ч гэсэндээ тодруулж асуух үүрэгтэй. Яагаад вэ гэвэл Монгол улсын үндсэн хуулийг хилцэж явах явцдах энэ протокол дараа нь Монгол улсын үндсэн хуулийг цэцээр тайлбарлах. За онл арга зүй практикт бас хэрэглэгдэхэд бол
энэ одоо харилцан яриа дээр протоколыг дараа нь түүхчлэх утга санааны тайлбар гэж хийгээд авч үздэг байхгүй. Тийм учраас улсын их хурлын гишүүд бас их мэдээжийн ойлгомжтой юм байна да гэдэг юм уу, ийм байдлаар орхилгүйгээр бас асууж явах хэрэгтэй. Ягаад гэвэл энэ мэргэжлийн хуульчд биш. Бүх ард түмний төлөөлөл, ард түмний элч гэж байгаа улсууд шүү дээ, тийм үү? Тэгэхээр энэ хүмүүс маань өөрсдөө танин мэдхүйн маягтай мэргэжлийн хуульч нарт их инээдтэй ч юм уу асуулт байж болох боловч энэ цаашдаа бас ойлгомжтой болгохын тулд санаа зовлтгүй асууж явах хэрэгтэй юм бол гэж үзэж байна. Тийм, би танаас энэ асуултыг яагаад асуусан гэхээр энэ ялангуяа энэ ийм заалт орж ирснээр энэ уулуурхаа эрхэлдэг, бизнес эрхэлдэг энэ аж ахуй нэгжүүд түүний одоо захирлууд ч юм уу энэ улсууд нэг тийм одоо сонин гэх юм уу байдалд орсон. Одоо бидний энэ заалтыг үндэслээд бидний юмыг нийгэмчлэх гээд байгаа юм уу? Нийгэмчлчээ дахин хуваарлах юм уу? Бидэнд энэ бизнесээс ашиг юм үлдэх юм уу, гүм үү гэдэг юм эргэлзээнд орчлоо л дээ. Тэгэхээр би тэр улсуудад одоо зөвлөгөө маягаар одоо энэ манай зочны хэлснийг давтаад хэлчихэд та бүхэн энэ өөрийнхөө одоо төлөөлж байгаа гишүүдээрээ дамжуулаад яг энийг ямар утга санаагаар оруулсан юм бэ? Энэ ямар утга санаа өгүүлж байгаа юм бэ гэдгийг өөрийнхөө одоо гишүүдээр дамжуулаад асуулгах нь зүйтэй юм байна шүү гэж ингэж зөвлөе. Өөрөөр нь тойргийнхоо гэх баг тийм ээ. Тойргийнхоо тий. Гэхдээ энэ бол зөвхөн бизнес эрхлэгчд гэдэг ч юм уу уулуурхаа одоо хүмүүс гээд явах юм бол их явцсан болчихно тийм ээ. Тэр хүмүүст үйлчилж байгаа юм шиг болчихно. Энэ бол үгүй. Энэ бол үндсэн хуулийн тайлбар гэдэг бол үндсэн хуулийг ойлгуулах байгаа бол иргэдийн эрх зүйн. Гэхдээ мэдээж одоо шууд хууль бусаар авсан, ашигт мултмлын үйл ажиллагаа явуулахдаа хууль бусаар авсан, гэмт хэрэг үйлдсэн энэ хүмүүст бол огт хамаа байхгүй тийм үү? Монгол улс нийгэмчлэх юмаа нийгэмчлээд тийм л явах ёстой хуультай. Одоогийн хуульдч тэр энэ үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах асуудал ярихдахгүйгээр түүнийгээ бол хийх боломжууд манай хуульд байгаа. За дараагийн асуудал энэ өөрчлөлтөөр одоо манай ерөнхий сайдын эрх мэдэл нэлээд дээшилж байгаа юм байна. Тэгэд энэ дэр нэг юм супер ерөнхий сайд гараад ирэх вэ? Эний чи одоо буцаагаад хэн хэнх юм бэ? Их хурлч хэн чадхаа байчих юм биш үү гэсэн бас нэг тийм болгоомжл байна. За Монгол улсын ерөнхий сайд нар бол дандаа тийм төгс хүмүүс байсан гэвэл бас хэцүү. Одоо үндэстэн дамсан корпорацийн төлөөлөл бол Монгол улсын ерөнхий сайд болчиход бол тийм үү? Ийм одоо энэ массын сэтгэхүй гэдэг юм иргэдийн маань сэтгэхүй ингэж тоглож байгаад энэ PR популизм гэдэг зүйлээр тоглож байгаад Монгол улсын эрх ашигын эсрэг хүмүүс гараад ирэхийг бол үүсэхгүй. За энэ тохиолдолд Монгол улс бол хэтэрхий хүчтэй ерөнхий сайд бол маш их эрсдэлтэй. Эрсдэлтэй талыг хэлж байна тийм үү. Мэдээж бол сайн талууд бол одоо үйл ажиллагаагаа сайн явуулах, тогтвортой явуулах, засгийн газар төргөн шуурхаа бодлогоо хэрэгжүүлэх. За төсвийн тухай хуулийг оруулахдаа бол улсын их хурлын 76 гишүүн төсвийг нь бодлогыг нь эдийн засгийн бодлогыг энэ одоо тэр зохицуулж байгаа зүйлийг нь нөлөөлөх. За түүнийг нь одоо эдийн засгийн тэр мөнгөн дүнгийн өөрчлөх, тийм үү шин зардал бий болох гэсэн эрсдлүүд бол байдаг. Тэрийг бол засах болно. За дахиад нэг эрсдэл бол юу вэ гэхээр төсвдөр одоо Монгол улсын засгийн газрын оруулж ирсэн төсвийг бол улсын төсвийг хэлэлцсэн батлагдаа засгийн газрын зөвшөөрлгүй зардлын шин төрөл үүсгэж зарлага нэмэгдүүлэхгүй гэсэн энэ үг байгаа. Гэтэл улсын их хурл бол төрийн эрх барихтай байгууллага мөн за төсөв батлахын онцгой бүр эрх бол улсын их хурлд байдаг. Тэм учраас энийг хэлэлцүүлгийн явцад бас улсын их хурлын гишүүдээс бол бас маш сайн асууж явах ёстой. Лонгой сэтгүүлчид маш сайн асууж явах ёстой. За тэр ажлын хэсэг болоод ажиллаж байгаа улсын их хурлын гишүүд маань бас өөрсдөө асууж явах ёстой. Тухайлбал зөвхөн одоо жишээ сургуулийн жишээн дараа хүүхдийн эрхийн жишээн дараа. За улсын төсвийг хэлэлцсэн батлахдаа засгийн газрын зөвшөөрлгүйгээр зардлын шин төрөл үүсгэж зарлага нэмэгдүүлэхгүй гэж. Монгол улсын их хурлын онцгой бүр эрх бол төсөв батлах онцгой бүр эрхтэй. Засгийн газрын ямар нэгэн байдлаар засгийн газар улсын нийт эрх ашигыг хамгаалж чадаагүй түүнд харшилсан төсөв оруулж ирэх магадaltaй. За энэ тохиолдолд зарлагыг одоо нэмэгдүүлэхгүй гэдэг чинь юу гэж байгаа юм бэ гэдгийг тодруулж асуух хэрэгтэй байна. За ажлын хэсгийн зүгээс бол юу гэж тайлбарлах вэ гэвэл за энэ төсвөө бол өөрөөсөө заавал одоо улсын их хурл юу үндэсний эрх ашиг, язгуур эрх ашигт бол нийцсэн ийм бодлогоор оруулж ирэх ёстой. Хэрвээ энэ нийцээгүй байх юм бол засгийн газар өөрөө хариуцлага хүлээнэ.
магадгүй засгийн газар огцрох хүртэл арга хэмжээ авч болно гэдэг ийм асуудал тавьж байгаа. Тэгэхээр утга энэ дотор байгаа юм. Одоо яг нөгөө тайлбараа хэлж байгаа байхгүй юу? Одоо энэ чинь бусад хуулиараа энэ чинь нөгөө орж ирэн шүү дээ. Тэгэхээр засгийн газар бол энэ төсвөө хариуцлагатайгаар оруулж ирэх ёстой. За ямар ёслол гарч болох вэ гэвэл нэг улсын их хурлын гишүүн одоо нэг тойргоос сонгогдсон бай гэж. Одоо тэр хүн бол ерөнхий сайдтай их ойр. За магадгүй энэ үндсэн хуулийн төсөлд байгаа шиг сангийн сайд болцсон байж болно их хурлын гишүүн. Тэгэхээр өөрийн төсөв рүүгээ өөрийн тойрог руугаа өндөр хэмжээний төсөв оруулдаг байж болно. Тэгэхээр чинь сурч боловсрох эрхийн тухайд байлаа гэхэд хүүхдийн эрх зөрчигдөж эхэлнэ тийм үү? Нэг тойрог дээр өндөр гоё зардалтай, гоё сургуультай, гоё тогтчлолтой байхад нөгөө тойрог дээр сургууль нь нуржээвэл яах вэ гэдэг асуудал. Тэгэхээр энэ асуудал дээр чинь зарлагын шин төрөл нэмэгдүүлэхгүй гэдэг чинь хамаарж байгаа юу гэдгийг бол тийм үү тодорхойлж асуух хэрэгтэй тий. Тийм учраас энэ ярианы явцад одоо энэ хэлцүүлгийн явцад бол иргэд одоо улсын их хурлын гишүүдтэй өөрсдөө бод санаж байгаа зүйлсүүдийг маш сайн хийгээд энэ бол үндсэн хууль гэдэг бол зүгээр нэг одоо хууль дараа нь болохгүй байсан юм байна гэдээ өөрчилждэг тийм хууль биш байхгүй. Энэ бол маш өндөр босготой хууль учраас энэ мэт асуудлуудыг одоо ярьж яхах нь зүйтэй. Тэгэхээр миний хувьд бол улсын их хурл улсын төсвийг хэлэлцсэн батлагдвал засгийн газрын зөвшөөрлөг зардлын шин төрөл үүсгэж зарлага нэмэгдүүлэхгүй гэдэг бол бас л нэлээ эрсдэлтэй зүйл байж шүү гэдгийг судлаач сануулж байгаа юм. Тэгээ энэ үндсэн хуулийг өөрчлөхөд уг нь бол 35 хүртэл хувьд нь өөрчлөлт хийж болох тийм хуулитай байлээ те. Энэ удаа нэг 28%-ыг л өөрчлөн 20 зүйл зарл. Яг тэр 35-д нь хүргээд өөрчилж болохгүй байсан юм бол за нийгмийн зүгээс бол одоо томоохон өөрчлөлтүүдийг хийх ёстой. За зарим улс төрийн хүчин бол шинэ үндсэн хуулийг батлах ёстой. Цаг нь болсон гэх маягаар одоо ярьж ирсэн. За энд бол зүгээр одоо яг үндсэн хууль судлаачдын зүгээс юу гэж ярьж байгаа гэвэл манайх бол үндсэн хуулиар энэ үндсэн хуулийн хүчин чадал бол шавхагдаагүй. За мөн дээрээс нь одоо ямар нэгэн ашиг сонирхлын зүгээс Монгол улсыг ерөнхийлэгчийн засаглалтай болгоч гэдэг юм уу тийм үү? Ийм юм ярих цаг болоогүй гэдгийг бол дахин хэлье. За мөн нөгөө талаас юу вэ гэхээр үндсэн хуулийг ингээ өөрчлөнө гэдэг бол тийм нийгэмд их дөрвөлт өгдөг. Шинэ үндсэн хууль гарч байгаа тохиол нийгмийн одоо үзэл баримтлал нөгөө хүмүүнлэг иргэний ардчилсан нийгэм зохицуулан хөгжүүлнэ гэдэгтэйгээ байх юм уу эсвэл шинэ зорилго тавих гэж байгаа юм уу гэдгээс асуудаг гэдгээ тодорхойлдог. Тэгэхээр тэр суур зарчим, суур үзэл баримтлалыг бол хөндөөхгүйгээр баг тийм үү дөрвөлт нийгмийг дөрвөлт үүсгэхгүйгээр баг явах юм бол улсын хөгжилд бас нөлөөтэй. Сая эрг нөлөөтэй. Тийм учраас олон зүйл заалтыг зэрэг оруулахгүй явах нь бол зүйтэй юм аа. Тэр дундаа одоо орчин цагийн үндсэн хуулийн шинжилгээ ухаан бол юу гэж хэлж байгааг бол энэ инкрементализм гэдэг ойлголт гарч ирсэн. Инкрементализм гарч ирж байгаа. Инкрементализм нь яаж яаг гэвэл тухайн нийгмийн харилцааг багаар засах хэрэгтэй. Үндсэн хуулийг тэр дундаа багаар өөрчлөлт хийгээд явах юм бол нийгэмд дөрвөлт өгөхгүйгээр тэрийг сайжраад явах нь илүү ашигтай юм а гэж үзэж байгаа. Тэгэхгүй нэг маш том алхаад өөрчлөлт хийлээ гэж бодоход нөгөө баталсан 670 гаруй хууль байгаа гэдэг шүү дээ. Энэ хуулиуд чи өөрчлөлт. Нөгөө тэгтгээ ноцолцсоор байтал нөгөө нэг шилжилтээс дөнгөж шилжилт дуусч байна. Одоо нэг жоохон эрх зүйн хувь тогтворж байна гэдэг зүйл маань өөрчлөгдөд дахиад шинэ эрх зүйн шилжилт бий болно. Тэгэхээр л эдийн засаг тийм үү нийгэм соёлын харилцаанд их өөрчлөлт орж эхэлж байна. Тийм учраас энэ байгаа төвшөндөө хүрснээс ухарж болохгүй. Тэгээ багаар урагшаа шат тахих ёстой юм а гэдгийг судлаачид байна. Одоо дахин сануулсны үндсэн дээр харьцангуй цөөн гэж одоо зарим хүмүүсийн голоод байгаа шиг энэ бол одоо косметик маягийн өөрчлөлт байна. Ямар ч хэрэггүй байна гэж яриад байгаа тэр өөрчлөлтүүд байна. Гэхдээ ийм өөрчлөлтүүдийг бол хийх ёстой. За бас нэг үзэл санаа байгаа. Ерөөсөө дордохын 7 өөрчлөлт гэдгийг л засаад ерөөсөө энэ үндсэн хууль чинь сайн хууль, бусад хуулиудаа сайн хэрэгжүүлээ. Хүний ёс зүйн ухамсарын төвшний асуудал болчиход байна шүү дээ энэ хөгжилчин гэдэг асуудал байна. За энэ асуудлаар бол миний хувьд судлаачийн хувьд олон нийтэд олон удаа ярилцлага гэж олон удаа ярьсан тийм хэсгийнх нь нэг юм байна. За тэгэхээр яг одоо зөвхөн одоо нөгөө дордохын 7 өөрчлөлт явчихъя гэхлээр өнөөгийн улс төрийн хүчин улсын их хурлын зүгээс бол энэ асуудал төр зөвхөн дордохын 7-ш бусад зүйл рүүгээ орхон зүйтэй гэж үзэж байгаа. За мөн тэгж үзэж байгаа судлаач нар, хуульч нар бол маш их бий.
Тэгэхээр зөвхөн дордохын долоотойгоо байгаад одоо хийе гэхэлэр улс төрийн хүсэл зориг болон нийгмийн нэг үзэл санаа байгаа дээ шүү дээ. Ашиг сонирхол тэр одоо иргэдийн ч юм уу тийм үү. Тэгэхээр энэ одоо үзэл санаа маань бас орхигдчиход байна гэдэг үүднээс энийг ингээ оруулаад ирэх гэж байгаа шиг байна. Тэгэхээр огт хэрэггүй зөвхөн дордохын долоогоо өөрчлөн гэж байгаа тохиолдолд бол энэ хуулийн дээр дордохын долоогийн 6 нь бол яг одоо өөрчлөлт засагдж байгаа юм бол долоотх нь юу вэ гэвэл одоо улсын их хурлын дэд даргын л асуудал. Дэд дарга байна байхгүй гэж ярих уугүй гэдэг асуудал. Тэгэхээр тэрийг нь орхио 6 өөрчлөлт. Тэгэхээр тэр дордохын долоо гэдэг зүйлээ 6 өөрчлөлтөө бас засаад тодорхой хэмжээний процессын одоо тэр жижиг гэж шүүмжлэгдээд байгаа косметик гэдэг байгаа юмнуудыг бол ингэ хийж байгаа. Гэхдээ үндсэн бол косметик засвар гэж хизээч байхгүй. Үндсэн хуулийн 1-2 өгүүлбэр өөрчлөгдөд л энэ бол бас цаашдаа нийгмийн хөгжилд маш их нөлөөтэй байдаг хууль юм аа. Өөрчлөлтөөр бас энэ нэг давхар дээлийн асуудлыг бас засварлаж орж ирсэн. Одоо бол хичнээн гишүүн одоо давхар засгийн газарт ажилд болдог байсныг дээдл нь 5 болгож өөрчилсөн байна. Яагаад энэ 5 байх ёстой гэж миний зүгээр ойлгож байгаагаар ганц ерөнхий сайдыгаа оруулаад бусд нь бол дан дээлтэй байх нь ядчил их хурл дээр хэрүүл гарах нь бага юм уу гэж би дотор бодод байгаа юм. За үүний сайн тал нь бол юу гэж тайлбарлаж байгаа вэ гэхээр улсын их хурлын үйл ажиллагаа, засгийн газрын үйл ажиллагаа хоёр уялдаа холбоотой болох юм аа. Сангийн сайд, батлан хамгаалахын сайд, хууль зүйн сайд тийм үү. Энэ хүмүүс бол одоо мэдээлэлтэй байх их ойрхон төргөн шуурхай төрийн үйл ажиллагаа явуулах хэрэгтэй юм аа гэсэн ийм зүйлс ярьж байгаа. За нөгөө талаас сөрөг тал нь юу вэ гэж. Тэгэхээр сөрөг тал нь юу вэ гэхээр ерөөсөө нэг хүн нэг ажлааг л маш сайн хийх ёстой гэдэг чимэд багшийн одоо үг байна. 2000 оны дордохын долоо өөрчлөлтөөс өмнө бол Монгол улсад бол давхар дээлний асуудлыг яг ярьдгүй. Давхар дээл гэдэг асуудал бол байхгүй. За нэг хүн нэг ажлаа хийж болоод байсан гэдэг юм асуудал ярьж. Эндээс юу гэж үздэг нэ гэхээр улсын их хурлын гишүүн, за улсын их хурлын гишүүнийхээ ажлыг чуулгандаа суух уугүй, засгийн газрынхаа тийм үү хуралдаа суух уугүй юу гэдэг асуудлуудыг ярьж байна. Тэгэхээр энэ асуудлаас болоод ажил цалгартах бас тийм эрсдэлтэй. За нөгөө талаас яагаад дөрвийг одоо сайн тал нь юу вэ гэхээр яагаад дөрөв гэж хязгаарласан бэ гэж бүгдээрээ одоо засгийн газрын гишүүн байхгүй. Одоо бол ерөнхий сайдаас бусдын бүгдээр засгийн газрын гишүүн байна. Давхар дээлтэй. Тэгэхээр энд ямар асуудал үүсэж байна гэхээр нөгөө дөрвөн гэж тоо гаргаж байгаа ямар учиртай вэ гэхээр нөгөө жишээ нь 20 сайттай болчих, 20 яамтай болчих болно. Одоо 3-1 гэд хийчихвэл тийм үү? 3-1 нь давхар дээлтэй байж болно гэх юм бол түүнийг автоматар өсгөхөд 20 юм уу 30 яамтай болгочих магадлал байна гэд түүнийг нь хасч өгөө 4 гэдэг ийм тоо оруулж ирсэн байна. За мөн нөгөө нэг сөрөг тал нь юу гэхээр улсын их хурлын гишүүд 4 ч бай. Ерөнхийдөө энэ Монгол улсын бодлогыг хэрэгжүүлж байгаа 4 яам, за дээрэс нь ерөнхий сайд нэлээд томоохон чигүүрхтэй яамдуудыг ингээд оруулчих юм бол тэнд бас засгийн газрыг унгаж би өөрөө улсын их хурлын гишүүн одоо сайд болмоор байна гэдэг ийм хүсэл бас дахиад гаргаж байгаа. Одоогийн энэ засгийн газар тогтворгүй байгаа, засгийн газрын гишүүд нь давхар дээлтэй байгаагийн чинь энэ шинж нь бол засгийн газар өөрийг нь тогтворгүй болгоод байгаа байхгүй. Жишээлбэл ерөнхий сайд болох ч байгаа хүн энэ засгийн газрыг унгаатахъя гэд 2-3 гишүүнд би чам тим ямны сайдыг өгнө гэд хэлчихэр нөгөөдөл нэрээ тим ч юм уу гэд засгийн газрыг унах дээр конавтардаг. Тийм ээ? Ийм сөрөг талууд бол байгаад. Тэгэхээр энийг бол аль талаас нь авч үзэх хэрэгтэй. За ерөнхий сайд нэг бол одоо хамгийн одоо ихний сонголт бол огт давхар дээлгүй байх ёстой гэдэг чимд огшийн үзэл баримтлалыг. Тийм үү? Нэг хүн нэг ажиллаа л маш сайн хий. Битгий залгаардуулах. Хоёрт нь ерөнхий сайд ганцаараа давхар дээлтэй байж болно. Бусд нь одоо засгийн газрын гишүүн бусад дөрөв нь бусд нь бол давхар дээлгүй байх хэрэгтэй гэсэн ийм маягаар. За одоогийнхаа ингээд дөрөв. Тэгэхээр энийг бол одоо ингээд шатны хилцэх шатандаа бол өөрчилж болно. Энэ бол нэгэнт одоо хилцгээр батлагдсан учраас өөрчлөлт явж байна. За ерөнхий сайдны их хурлын гишүүн биш юм бол давхар дээлгүй юм бол яаж эн чинь сонгуульд хэн оролцох юм бэ гэдэг асуултуудыг бас тавьж байгаа. Тэгэхээр энд ямар боломж байна гэхээр тухайн намын дарга нь би ерөнхий сайд болно гэдгийг зарлаад өөрөө сонгуулийнхаа сурчлагын намынхаа ерөнхий менежерийг хийгээд бусад нэр дэвшигчтэй гаргаад их хуралдаа өрсөлдүүлээд за тэгээд тэр нам нь ялах юм бол за би ингээд ерөнхий сайд тийм үү болж байна. Миний баг энэ байна гэдэг өөрийнхөө давхар дээлгүй мэрэгжлийн засгийн газрын гишүүдэд бол танилцуулах юм бас боломж байгаад. Тэгэхээр заавал ерөнхий сайд одоо
их хурлын гишүүн давхар дээлтэй байж бас ажил яваад байна үгүй. Одоо жишээ нь одоогийн ерөнхий сайд бол давхар дээлгүй. Тэгээ ажиллаа хийгээл яваад байна тий. Тэгэхээр энэ сонголтуудыг бол ард нийтийн санал асуулга зарласан тохиолдолд иргэд маань маш сайн тунгаах ёстой, бодох ёстой. Нэг хүн нэг ажил хийх үү, зарим хэсэг нь хоёр ажил давхардаж хийх үү гэж ярьж исэн. Энэ зүйлсүүдийг сайн бодоод эрэг сөрөг талыг сайн бодох ёстой юм аа. За мөн одоо бол нэгэнт хилцээд явцсан учраас би та бүхэн анх яриа гэсэн учраас тийм үү. Хэтэрхий өгөөсгээд дургуулхаад явах юм байхгүй. Бүх иргэд өөрсдөө анхаарлаа хандуулад. Энэ яг юу болоод байна гэдгийг маш сайн анхаарлаа хандуулад иргэдийн, судлаачдын, улс төрчдийн ярьж байгаа зүйлсүүдийг одоо хилцээд өөрсдөө судлаад тэгээд ард нийтийн санал асуулга болоход бол саналаа өгөх магадaltaй шүү гэдгийг бол давхар хэлэх ёстой. Хэтэрхий их популизм давтаад нэг юм болгоныг эсэргүүцдэг тийм бол байдлаар нэг хэсэг хүмүүс ханддаг шүү дээ. Тэгэхээр тийм байж болохгүй. Энэ нөгөө галт тэрэг нэгэнд хөдөлсөн учраас магадгүй нэг иргэдэд их дургуг нүрээ шахаад байгаа юм биш үү гэдэг ойлголт төрж болно л доо. Тэгэхдээ одоогийн энэ барьж байгаа хуулийнхаа дагуу бол яг л ийм нөхцөл рүү орчлоо шүү гэдгийг тийм учраас анхааралтай байх хэрэгтэй шүү л гэж хэлээ. Тийм дараагийн нэг асуудал энэ ерөнхийлөгчтэй холбоотой. Ер нь бол парламентын засаглалтай улсад бол ерөнхийлөгчөө парламентаас сонгодог тийм жишг байдаг юм шиг байна. За манайх ч одоо бүх ард түмнэрээ сонгоод ингээ хөвшөөд явцсан. Энэ ч гэсэн хэвээрээ энэ өөрчлөлтөнд орж ирж явах шиг байна. Тэгээ энэ дээр нэг заалт нэмэгдэж орж ирсэн баг ерөнхийлөгчийн тухай. За хоёр заалт. Энэ дээр нэг заалт нь нэг бас нэг ойлгомжгүй маягийн 33-ийн 4 дээр ерөнхийлөгчд тодорхой бүрийн эрхийг зөвхөн энэ зүйл заасан хүрээнд хуулиар олгож болно гэд. Тэгэхээр одоо ерөнхийлөгчийн маань бүрэн эрх энэ ч одоо бид нар чи нөгөө нэг үндсэн хууль заагаагүй янз бүрийн эрхүүдээ ингээд органик хуулиудаар ингээд юундаа эзэмшүүлсэн байдаг гэж яриад байдаг шүү дээ. Тэр бүгдийг буцааж хүчингү болгох гэдэг энэ гэж ойлгож болох уу энэ заалтыг? Тийм зорилготойгоор бол ерөнхийлөгчийн тодорхой бүрийн эрхийг зөвхөн энэ зүйл заасан хүрээнд хуулиар олгож болно гэж. За Монгол улсын ерөнхийлөгчээр ажиллаж исэн хүмүүс өөрсдөө үндсэн хуулиас бусад одоо бүр их олох маягаар одоо хуульд суулгаж өгч ирсэн. Ингэсээр байгаад Монгол улс бол одоо ерөнхийлөгчийн засаглалтай юу, парламентын засаглалтай юу гэдэг энэ дээр эргэлзэхэд туллаа гэдэг тийм дүгнэлтүүд төрсөн шүү дээ. Тэгэхээр зарим судлаачдын зүгээс бол 40 орчим бүр эрх өөрөдөө нэмсэн байна гэж зарим судлаач. Бүр 48 хуулиар. Тэгэхээр ийм олон хэмжээний зүйлсийг нь бол энэ үндсэн хууль заагаагүй бусад хуулиудынх нь хүчингү болгоно гэсэн үг. Эсбөгөөс Монгол улсын ерөнхийлөгч бол хэтэрхий их зүйлд оролцдог. За ингээд дахин сонгуульд өрсөлдөхийн тулд хууль шүүхийн байгууллага нөгөө нэг яриад байдаг шудраг бусын хангил гэж яриад байгаа шүү дээ. Түүнийг байгуулах, тийм хүсэл эрмэлзэлтэй болох гэх мэт олон янзын тогтолцооны гажуудлыг бий болгоод байна гэж байна. Тэгэхээр Монгол улсын ерөнхийлөгч бол бүх ард түмний ив нэгдлийн биелэг тэмдэг мөн. Тэгээ энэ ажлынхаа хүрээнд бол үндсэн хууль заасан өөрийнхөө бүр эрхүүдийг хэрэгжүүлэх ёстой гэж судлаачдын зүгээс үзсэн. За энэ ч гэсэндээ яг одоо энэ чигээрээ батлагдах баха. Ягаад энэ улсын их хурлын гишүүдээс ч гэсэндээ энэ дээр одоо хилцүүлгийн хавцад ажиллаж байхад бол бас тэмцсэн ийм байр суурь байх шиг байна. Ерөнхийлөгчийн сонгогдох насыг нэмээд 55 болгоод тэгээ зөвхөн нэг удаа 6 жилээр байж болно гэсэн ийм заалт орж ирж байгаа. Энэ яагаад одоо ийм заалт нэмэгдэх болов? Монгол улсын нэг 45 одоогийн үндсэн хуульд байгаа нь бол 45 нас хүрсэн Монгол улсын иргэн гэж байна. Монгол улсын иргэн сүүлийн 5-аас доош гэж их орондоо байнга орсон сууж исэн гэсэн ийм шаардлага одоо бол байна. За улс төрийн хүрээнд бол ажиглагдсан зүйлсийг харахад 45 настай хүн бол 4 жил суугаад за дахиад одоо ерөнхийлөгчийн сонгуульд оролцох юм сонирхолтой. За үүнийхээ дагуу бол бүрийн эрхийг хэрэгжүүлэхдээ бас шудраг бусаар хандах вэ гэдэг ийм байдлууд үүсгээд за ингээд 8 жил суугаад энэ 8 жилийн хугацаанд бол нөгөө л нэг бидний яриад байгаа энэ хууль шүүхийн байгууллагууд тийм үү энэ зүйлсүүдийг ашиглаж сонгуулийн сурчлагаанд ашиглаж өрсөлдөгчөө дарах гэдэг юм ийм асуудлууд гараад байна гэдэг ийм шүүмжүүд гарч ирсэн шалтгаанууд. За тийм учраас 45 насыг бол 55 нас болгоё. За сүүлийн 5-аас доошгүй жил их орондоо байнга оршин суусан гэдэг нь бол хэвээрээ бай. За Монгол улсын уугуул иргэнийг 6 жил явуулахаар зөвхөн нэг удаа гэж. За Монгол улсын 1992 онд батлагдсан үндсэн хуулийн
лас өмнө бол чимд багшийн одоо яг гар бичмэл оруулж исэн саналууд дээр бол юу байдаг вэ гэхэлэр энэ дээр нэмээд 4 дахь бас нэг юм шалгуур байсан. Энэ юу вэ гэхэлэр удам дамжсан 3 үеийн унган монгол хүн гэдэг. Ийм юм байсан. Унган гэхэлэр одоо төрсөн байх нэ тийм үү. Тэгэхээр ийм юм байсан. Тэгэхээр магадгүй одоо энэ дээр энэ боломжийг ашиглаад 3 үед дамжсан унган монгол иргэн гэдэг үгийг бас нэмчихийг үүсэхгүй нь хэлцүүлгээ явц. Тийм ээ. Тэгэхээр нөгөө унган монгол гэдгийг яаж тодорхойлох вэ энэ төр гээд цаашдаа асуудал гарах байх л да. Энийг бол тухайд нь бол одоо өөрсдөө ердийн хууль бол органик хуулиар бол тайлбарлаад явчих боломжтой. За тэгээ энэ дээр чинь эмэгтэйчүүд их гомдолтой байгаа. 55 нас хүрсэн эмэгтэй маань тэтгэврийн насанд очдог бол учраас эмэгтэй хүн ерөнхийлөгчөөр сонгогдох энэ юу хаацсан байна гэдэг. За 55 гэдэг тоо бол заавал байх албагүй л те энэ өөрчлөлтөд 50 болж болно, буцаад хэвээрээ ч хийж болно. Гэхдээ зүгээр тэр үндслэл бол бас зүгээр хуульчийн хувьд ингээд бодоход тэтгэврийн настай ер нь хамаа байхгүй. Энэ. Дээд хязгаар тавиагүй шүү дээ. Тэтгэврийн настай ер нь бол хамаа байхгүй. 55 настай одоо нэг тэрэгдийнхаа төлөө бүх ард түмнийхаа төлөө ажиллах боломжтой гэдээ өөрийгөө харуулсан эмэгтэй бас байж болно. Тийм ээ. Тэгэхээр тэнд бол одоо энэ тэтгэврийн настай бол хязгаарлах бол одоо яг шууд энэ харилцан амралтай гэж үзэхэд бол хэцүү. Тийм байна. Тэгэхээр энэ эргэлзээд байгаа эмэгтэйчүүд мөн л одоо тойргийнхаа гишүүдээр дамжуулж энийг бас тэр чуулганы хурал дээр бас асуулах хэрэгтэй юм байна да тийм ээ. Тэгжээж энэ эргэлзээгээ тайлж. Ер нь бол дэлгэрэнгүйгээр ярилцаа танин мэдхүйн чанартай асуудлуудаа яриад явах нь протокол тусагдана. Протокол нь эргээд утга санааны болон түүхчилсэн тайлбарыг хийхэд эргээд энэ үндсэн хуулийг хэрэглэхэд маш төхөмтэй болдго юм аа. Тэр протоколын маань одоо жишээлбэл банкны хорон дээр асуусан асуулт бас адилхан уу? Орох уу те? Зүгээр гишүүд нэг хэвлэлийн урал мурал ч юм уу эсвэл нэг уулзалт хийгээд юм тайлбарлаад байна шүү дээ. Тэр бол үндсэн хуулийн дагуу одоо төрийн эрх барих дээд байгууллагын үйл ажиллагаа шууд үйл ажиллагаа биш. Тэр бол хувь гишүүний өөрийнх нь сурчлагаа ч юм уу уулзалт байж болно. Тэр хүмүүс бол улсын их хурлын бүрэн төлөөлж чадахгүй тий. За ойлголоо. За одоо хоёулаа нутгийн өөрөө удирдах ёсыг бэхжүүлэх тухай тийм ээ. Энд дэр чи одоо за энэ дээрээсээ болохоор за аймаг нийслэл тэгээд сум дүүрэг тэгээд баг хороо гэдэг ингээ 3 байгаа. Энэ 3 чи хуучин бид нэр иргэд бүгд гурван сонгодог байж. Тэгсэн чи энэ өөрчлөлтөөр зөвхөн сум дүүргийг сонгоод бусд нь болохоор одоо ингээд томилогдох маягаар орж ирсэн байна лээ. Яагаад? За ер нь бол нутгийн удирдлагын тогтолцоо боловсронгуй олох талаар бол энд маш олон саналууд ирсэн. За эндээс хараад судлаачдын хувьд бол бодож байгаа ер нь сайн одоо яг бүх зүйлийг нь бол туршиж үзээгүй юм байна. Хэрэгжүүлээгүй юм байна. Одоогийн үндсэн хуулиар. Тийм учраас энэ хэсгээ гар хөрөхгүй байх нь зүйтэй. Тухайлбал хотын эрх зүйн зохицуулалт гэж байхад энэ хотын эрх зүйн зохицуулалтыг одоо хот тосгоны эрх зүйн байдлын тухай хуулиар зөв сайн хэрэгжүүлж хийсэн юм уу? Хоёрдугаар засаг нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулиа зөв ойлгосон юм уу? Зөв ойлгож үндсэн хуулиа тайлбарласан юм уу? Гэдэг дээр бол судлаач нар бол нэлээд акцент авч судалсан, ярилцсан. Нэлээд 7 хоногийн одоо цаг цаваа үүнд зарцуулсан. Тэгээд бид шийдэхдээ бол нутгийн удирдлагын энэ хэсгийг бол орхиё. Энэ бол бүрэн хэрэгжээгүй байна гэдэг асуудлыг гэдэг санал тавьсан. За том ажлын хэсэг буюу улсын их хурал дээр ирээд энийг бол оруулах ёстой. Иргэд бол ийм зүйл хүсэж байна гэдэг талаас нь бол оруулж ирж байгаа. Энэ бол иргэдийн бодож санаж байгаа асуудал. За гэхдээ иргэд маань бас өөрсдөө нутгийн удирдлагын тухай ойлголтуудыг бүрэн авч өгөө юу гэдэг дээр бас тийм үү бас төсөөлөл их одоо бас их өөр байна. За дээрээс нь шийдвэр гаргаж байгаа иргэд тэр хүмүүст очиж сурчлагаа хийж байгаа хүмүүс бас буруу ярьж байна. Тухайлбал одоо Эрдэнэ дархан гээд хотуудыг үндсэн хууль заасан одоо улсын хэмжээний статустай хот болгоё гэж бодвол тэр хүмүүсийн хүсэж байгаа иргэдийнхэн хүсэж байгаа газар зохион байгуулалт газрын одоо маргаанууд багасна гэж ярьж байгаа. Гэтэл үгүй тэр бол ерөөсөө яг өөрчлөгдөхгүй. За эдийн засгийн хувьд бол бэхжнэ гэж байгаа. Тэгэхээр эдийн засгийн хувьд бол тэр энэ үндсэн хуульд орсноос бэхжихгүй. За төрийн үйл ажиллагаа, төрөөс ирдэг төрийн үйлчилгээний
стандарт бол сайжирна гэж байгаа. Энэ бол сайжрахгүй. Энэ үндсэн хуульд хийснээр. Энийг яаж хийдэг вэ гэхээр ерөөсөө л гол асуудал нь юу вэ гэхээр төрийн үйлчилгээг жишээ нь яаж хийх вэ гэхээр төрийн үйлчилгээн дээр засгийн газраас өгж байгаа хөрөнгөө жишээ нь Орхон аймаг, Дархан уул аймаг гэж байгаа тохиолдолд бусад аймагт ижлэхээ өгөөд байна гэдэг шүүмж гардаг. Тухайлбал оронтой баг. Нэг баг дээр маш их хүн байхад сумын нэг багтай адилхан жишиж үзээд байна гэдэг шүүмж. Бор өндрийг нэг бусад сумтай жишээд идэг шүү дээ, тий. Тэгэхээр энэ бол ингэж болохгүй. Энэ бол тухайн тойргийн байх, тухайн аймгийнхэн засаг дарга, сангийн яам, ерөнхий сайд энэ бүх асуудлыг мэдж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ асуудал хоорондоо ярилцаад хүн ам нь их байгаа юм бол хүн амд нь зориулаад түн ижлэхэн стандартаар одоо төсвийг тавьж өгье. Энэ ингээд зохицуулчих юм бол маш хамаарга. За газрын тухай асуудал бол газрыг бол жишээ нь Эрдэнэт хот Дархан хот гэдэг гэж байгуулснараа газар нь томорно гэж ойлголт байхгүй. Хот бол өөрөө эдлбэр газар гэж байдаг. Хотын эдлбэр газар гэж байдаг. Энэ эдлбэр газрын тухай ойлголт зохицуултуудыг манайхан бүрэн сайн ойлгож хэрэгжүүлээг. За засаглалын нутаг дэвсгэрийн нэгж төвний удирдлагын тухай хууль болон Монгол улсын үндсэн хууль зааснаар бол аймаг нийслэл нэг төвшнийх, дараа нь сум дүүрэг нэг төвшнийх, баг хороо нэг төвшнийх болцоод байгаа учраас энэ гурван төвшнийг дээр баригдахаараа санхүүжилт бусад асуудал буруутаад байна гэж ярьдаг байхгүй. Тухайлбал бодит жишээ нь юу вэ гэхээр аймаг нийслэл байлаа гэхэд аймгийн гадаад харилцааны мэрэгчлэлтэн гэдэг нэг хүн бай гэж бод. За тэр хүн бол төсвөөс тодорхой хэмжээний цалин аваад явна. Гэтэл яг тэр түүнтэй адилхан цалинтай хүн нийслэлийн гадаад харилцааны хэлтсэн мэрэгчлэлтэн байх уу. Тэн чи ачаал олон улстай харилцаж байгаа байдал энэ төр шал ондоо. Тэгэхээр нийслэлээр чинь гадаад харилцааны ажилтан мэрэгчлэлтэн ажиллахын тулд нэг хоёр хилтэй одоо залуу хүн орж ирээд тэнд улсын төсөөс авж байгаа нөгөө аймгийн гадаад харилцааны хэлцтэй цалинтай адилхан хүн авахлаар хүн тогтохгүй байна гэж байгаа байхгүй. Тэгэхээр ингэж ерөөсөө ойлгож болохгүй юм байна. Угтаа бол засаг өөрөө нийслэлт юм байна. Аймагт юм байна. За энэ аймаг нь том юм байна. Энэ аймаг нь том учраас энэ төсвийг ингэж тавь. Энэ юм байна гэд өөр тавих боломжтой. Заавал үндсэн хууль руу шаардлахгүй юм биш. Тэгэхээр заавал үндсэн хууль дээр аймаг нийслэл бүгдээрээ нэг стандарттай байх ёстой гэд хаанаасаа гарсан мэддэхгүй ийм тайлбар тавьдаг. Аймаг нийслэлийнх нь очиод засгийн газарт очиод төсөв яахлаар өдөөс нь үндсэн хуульд аймаг нийслэл нэг төвшнийх гэдэг хэлсэн штэ гэдэг ийм төөрөгдөл сүүлийн 27 жил явчихсан. Энэ мэт асуудлаас болоод нөгөө аймаг нь хөгжихгүй, нийслэл нь хөгжихгүй байна гэдэг ингээ буруу ойлголтууд төрөөд байгаа байхгүй. Зарим нэг төөрөгдөл чинь явсаар хагаад иргэдэд маань өөрсдөө яг уу энэ үндсэн хууль чинь болохгүй байна штэ гэдэг мэдрэмжийг өгчөж байгаа байхгүй. Иргэд тэгж бодхоос өөр арга байхгүй. Ягаад гэвэл үүнийг хэрэгжүүлж байгаа энэ үндсэн хуулийг хэрэгжүүлж байгаа төрийн шийдвэр гаргагчид өөрсдөө буруу тайлбарлаад байгаа байхгүй. Тэгэхээр иргэд маань ямар ч бас нэг талаас буруу байхгүй. За энэ ташранд нэмээд хэлэхэд бол энэ үндсэн хуулийг бол шийдвэр гаргагч нар маань өөрсдөө одоо хүчин төгөлдөр байгаа үндсэн хуулийг маш сайн ойлгох хэрэгтэй. Хоёрдугаар үнийг хэрэгжүүлэхийн тулд ажиллах хэрэгтэй. За тэгээ иргэд маань өөрсдөө энэ талаар бас мэдээлэлтэй байх юм бол эргээд нөгөө шийдвэр гаргагч нараа сонгож байгаа шүү дээ. Энэ сонгож явахдаа зөв хүнээ сонгож байна уу, буруу хүнээ сонгож байна уу гэдэг дээр хяналт тавьдаг. Үндсэн хууль чинь ингэж заачаад байхад энэ хүн яагаад бидэнд ирээд улс бүх ард түмний төлөөлөл гэж байгаа шүү дээ, тийм үү? Гэтэл тэр хүн яагаад юу болоод байгаа? Зөвхөн тойрогтой очиод хүнд мөнгө бэлгэлээд байгаа юм чи гэдэг юм уу, тийм үү? Чихэр жимс тараагаад байгаа гэдэг ч юм уу. Энэ асуудлуудыг бол бас тусдаа авч үзэх хэрэгтэй. За миний иргэний хувьд ч нэг том ололт гэх юм уу да энэ өөрчлөлтөөр энэ төрийн албаныг одоо үндсэн хууль руугаа оруулж ирсэн. Тэр зарчим төрийн албан ямар зарчимтай байх юм бэ гэдгийг тийм ээ? Энэ дээр та тайлбар хэлэх үү? За энэ бол Монгол улсын төрийн албан, төрийн жинхэнэ албан мэргэсэн доктортой хариуцлагатай байх шатлан дэвших зарчимд үндэслэнэ гэдэг энэ бол угаасаа яадгүй. Манад байдаг л зарчим. Байдаг юм уу? Тэгэхээр энд бол 46-гийн 4 дээр ингээд ийм нэмж байгаа. Тэгээд энэ үндсэн хууль дээр нэмснээр илүү их баталгааж байгаа юм байна л гэж бодож байгаа юм шиг байна. Гэтэл бол угаасаа л энэ зарчим одоо яг үндсэн хууль дээр шууд ингэж бичигдээгүй ч гэсэндээ энэ бол угаасаа л төрийн албаны хуулийн дээр байгаа зарчим. Энэ зарчмыг харин хуулиа хэрэгжүүлж ажилласан уугүй юу гэдэг бол тусдаа учраас тэгээ иргэдийн нэг төөрөгдөл байна. Энэ үгийг үндсэн хуульд хийчихэл юм бол гоё болчихж байгаа юм шиг тийм үү? Тэг бүгд л тэгж ойлгоод байгаа шүү дээ. Үндсэн хуульд ороогүй учраас л энэ хэрэгжихгүй байгаа юм шиг гэж ерөөсө бодож болохгүй. Энэ бол хуулиа хэрэгжүүлэх хэсэг асуудал дээр л алдаа дутагдал гараад байгаамаа гэдгийг хэлэх хэрэгтэй. Тэгэхээр энэ 46-гийн 4-ийг
хууль санаачлагч нар нэмж байгаа тохиолдолд бол судлаачдын зүгээс за энэ одоо яах вэ? Юм нэмэгдэж байгаа энэ дээр бол нэг тэгж хориглоод авах шаардлага байхгүй маа гэдэг үндслээр энэ ингээд оруулсан. Тэгээ энэ төрийн албан хаагчийг улс төрийн шалтгаанаар ялгуурлан гадуурхах, сонгуулийн үр дүнгээр эсвэл хууль зааснаас бус үндслээр төрийн албанаас чөлөөлөх алхахыг хориглоно гэж байгаа юм. Энэ улс төрийн шалтгаанаар ялгуурлан гадуурхах гэдэг нь юу гэсэн үг вэ? Өөр нам. За ер нь бол нөгөө сонгуульд яваад сонгуульд нэг хүн ялаад улсын хурлын гишүүн боллоо. Тэгэхээр улсын хурлын гишүүн буцаад нөгөө сонгуульд явсан дэмжигчдийг ажилтай болгох ёстой. За улсын хурлын гишүүн биш юмаа гэхэд орон нутгийн сонгуул дээр ч гэсэндээ дээр сонгуульд ажилласан хүмүүстэй тэгж өрөө төлдөг ийм маягийн схем бол орчихсон. За энэ бол бүгдээр хууль бус. Тэгэхээр энэ улс төрийн шалтгаанаар гэдэг үгийг л ингэж энд оруулж ирээд түүнийг л хаах гэж одоо зорж байгаа ийм л асуудал. Гэхдээ энэ бусад шалтгаанаар ялгуурлан гадуурхаж болох юм уу гэдэг бас асуулттай байдаг. Гэтэл бол үндсэн хуулийн 2 дугаар бүлгийн 16 дугаар зүйлээр ялгуурлан гадуурхахгүй байх гэдэг эрх нь угаасаа байж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бас л түрүүний хэлдгээр энэ угаасаа хуулинд байгаа юм. Үндсэн хуульд байгаа юм яг нэмээд ингэж оруулж ярьж байгаа. Тэгэхээр энийг нь учиргүй хасыг болиё гэж яриаха болиё гэж судлаач нар бол ярьсан. Тэгээд энэ бол бас л нөгөө байгаа юм дээр л байгаа юм л жоохон тодруулж байгаа юм. Тэгэхээр буруу бол байхгүй яг тэгээд явж яхад гэмгүй маа. Сонгуулийн үр дүнгээр гэдэг маань одоо сонгуулийн дараа чи халагдахгүй байна гэж ойлгох уу? Төрийн жинхэнэ албаагч яах вэ? Ажлаа хийгээд явж байгаа тохиол төр өөрөө одоо тогтвортой байж байгаа байхгүй. Жишээ нь засгийн газрыг бол одоо өөр орнуудад ойрхон сольдог. Тэгэд төрийн жинхэнэ албаагч нар нь байж идэг учраас тухайн яам бодлогоо бариад явж идэг. Манайд болохоор нам солигдохоор одоо сайд нэрдэг төрийн албаагч нарыгаа сольдог. За одоо сүүлийн үед бол нэг нам солигдох биш засаг солигдохоор тийм үү доторх хүмүүсээ дахиад сольдог ийм тогтворгүй байдал үүсгэж байна. Тэгэхээр энэ бол бүгдээрээ хууль бусаа. Тэгэхээр ийм хууль бус учраас тэр хууль бус зүйлсүүдийг нь бол хазаарлах ёстой л гэж. Энэ үг нь бол манай хууль байгаа юм л да. Тэгэл одоо яг хөө энийг ингээл хийчихээд 46-гийн 4-ийг хийчихэл маш сайн болно гэж байгаа тохиолдол бас Тэгээ энэ нэг сүүлийн өгүүлбэр нь төрийн албаны чадахгүй зарчмын хэрэгжилтэн тавих хяналт хараат бус байна гэж. Чадахгүй зарчим гэдэг нь нэмэлт зарчим айлээ тийм ээ. Тэгээд тавих хяналт нь хараат бус байна гэдэг маань энэ нөгөө төрийн албаны зөвлөл гэж байдаг тийм ээ. Тэрийг хэлээд байна уу? За энэ бол одоо яг тодорхойлоод хуулиар бол одоо тодорхой болно. Энэ хуулиа гаргахтаа төрийн албаны зөвлөл гэж байх уу эсвэл бусдаар нь байх уу гэд бусад өөр байгууллага тусдаа хяналтын хараат бус байдал байх уу гэж бол энэ тусдаа яригддаг баг. Хуулийг хэрхэн яаж гаргаж яах түүнээс шалтгаална. За магадгүй энийг одоо улсын хурлын гишүүдээс байгуулагдсан ажлын хэсгээс улсын хурлын гишүүд бас давхар асуугаад явах юм бол бас тодорхой гарна. За энэ дээр нэг шүүхтэй холбоотой төрөүний нэвтрүүлгээр энэ мөнгө сайхан профессортэй энэ талаар нэлээд тодорхой ярьсан юм аа. Зөвхөн энэ дээр нэг асуудал хөндгөө үлдсэн байна. Шүүгчийн хариуцлагын зөвлөл гэж юм шинээр гарч ирж байгаа юм байлээ. Тий, энэ ямар үүрэгтэй, одоо ямар бүрэлдэхүүнтэй, хаанаас томилогдох юм уу, сонгогдох юм уу, энэ ямар байгууллага байна? За, шүүгчийн хариуцлагын зөвлөлгээ 49.6 дээр бол гарч ирж байгаа. Хууль заасан үндэслэл журманд байгаа шүүгчийн албан тушаалсан төтгөлзүүлэх, огцруулах болон бусад шийтгэл ноогдуулах чөлөөлөх шийдвэр гаргана гэж. 9 гишүүнтэй ийм одоо хүчтэй байгууллага бий болох нь л дээ. Тэгэхээр нийгэмд бол хүлээлт байгаа даа. Шүүх хуулийн байгууллага. Олон нийтийн байгууллага, төрийн байгууллага юу? Энэ бол төрийн байгууллага. Тэгэхээр нийгэмд бол ямар хүлээлт байгаа даа нэхлээр энэ шүүх болохоо олчлаа. Энэ хуулийн байгууллага болохоо олчлаа гэдэг ийм одоо асуудал гарч ирсэн. Тэгэхээр ямар нэгэн байдлаар ийм хараат бус тусдаа бие даасан байгууллага байгуулъя. Шүүгч буруу ажлаа буруу хийх юм бол за одоо та болноо. Та ажлаа хийхэ болоо. Ажлаа чөлөө өгөө гэд. Ингээд хууль бус үйлдэлүүдийг нь яг тодорхой гаргаж яваа. Шүүхийн ерөнхий зөвлөл гэж одоо яг тийм байгууллага байдаг гэж ойлгоод байгаа шүү. За яг Монгол улсын шүүхийн ерөнхий зөвлөл бол ерөнхийлөгчөөс одоогийн хуульч ерөнхийлөгчөөс томилогдож байгаа шүү дээ. Ерөнхийлөгчөөс томилогддог. Ерөнхийлөгч өөрөө шүүгч нарыг томилдог. Шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүдийг яг ерөнхийлөгч томилдог. За шүүхийн ёс зүйн хороо гэдэг бас ерөнхийлөгч томилдог. Ийм гажууд л үүсчихэд байгаа байхгүй. Тэгэхээр энэ зүйлсүүдээс тусад нь
одоо хараат бусаар л ийм байгууллага байгуулах нь зүйтэй л гэж л ийм үзэл санаагаар орж ирсэн. За дотроо ямархуу үйл ажиллагаа явуулаад яаж тухайн асуудлыг шийдэхүүгээд нарийн детальчсан асуудлуудыг бол үндсүүл тусах боломжгүй. Энэ цаашаа дэлгэрүүлээд хуулиараа гараад явах. Энэ үндсүүл нэмэлт өөрчлөлт орох юм бол хуульд нэмэлт өөрчлөлт. Хуулиа ийм хууль гаргаад хуулиа шинжилсэн хариулгаар бол гаргаад явна л гэсэн. Тэгэхээр чинь одоо хэн нэгэн дүүл дээрээс нь томилохгүй нь шүү дээ энэ байгууллагыг. Тэгвэл бас л ялгаагүй юм болох нь шүү дээ, тийм ээ. Тэр нь юу гэсэн үг вэ? Одоо энэ 9 хүнийг ерөнхийлөгч юм уу, өөр их хурл ч юм уу томилох юм уу, эсвэл одоо энэ ямар үндсэн дээр энэ зөвлөлийг байгуулах бол. За энэ дээр бол зохион байгуулалт үйл ажиллагааны журам бүрэлдэхүүн тавигдах бусад шаардлагыг хуулиар тогтооно л гэдээ одоо бол нээлттэй үлдээсэн байна. Тэгэхээр бол тэр хууль чанаас яана гэдэг нь бол тодорхой босоо хууль тогтоогч бол цаашаага үнийгээ дэлгэрүүлээд явна гэсэн. За миний асуултууд үгээр өндөрлж байна. Танд нэмж хэлэх юу байна энэ дээр миний орхисон. За би дахин хэлээ нутгийн удирдлагын тогтолцоог боловсронгуй болгохтой холбоотой нэмэлт өөрчлөлтийг бол судлаачдын багийн зүгээс бол нэг энэ удаадаа судлаачид одоо их нэгдмэл байдлаар хууль судлаачид бол нэгдмэл энэ удаадаа орхисон зүйтэй гэж бол хэлсэн гэж одоо саналаа өгсөн. Тэгээд улсын их хурл дээр бол энэ 5 дугаар зүйл болгоо 5 дугаар бүлэг болгоод ингээд энэ асуудлыг бол олж ирсэн. Тэгэхээр энэ асуудал дээр нэлээд нухацтай сайн хандахыг хүсэж байна. Тухайлбал одоо аймаг нийслэлийн төлөөлөгчдийн хурал нь сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас 4 жил явах цаар сонгогдсон төлөөлөгчөөс бүрднэ 59-ийн 3 дээр байна. За энэ бол Монгол улсын 1992 онд батлагдсан үндсэн хуулийн дараа 92 оноос бол энэ одоо 90-ад оны сүүл бол яг энэ зарчмаар л явж ирсэн. Тэгэхээр энийг бол тухайн үед засаглалын нутаг дэвсгэрийн төвийн удирдлагын тухай хуульд нь өөрчлөлт оруулаад өөр болгоцсон байна. Тэгэхээр энэ бол зарим нэг зүйл залтууд нь засаглалын нутаг дэвсгэрийн төвийн удирдлагын тухай хуулиараа яг зохицуулаад явах боломжтой гэж бид үзэж байгаа. Гэхдээ энийг улс төрийн тогтворгүй байдлын үүднээс үндсэн хуульд оруулахгүй болвол бас болохгүй гэдэг болохгүй. Тэгээ дандаа өөрчлөлт хийж болохгүй гэдэг талаас нь бас оруулж ирж байгаа. Би нэг эрг сөрөг талыг яриад байгаа шүү дээ. Тэгээ сум дүүргийн засаг даргыг тухайн нутаг дэвсгэрийн иргэд 4 жилийн хугацаагаар сонгож аймаг нийслэлийн засаг дарга 15 хоногийн дотор батламжлана. Сум дүүргийн засаг даргын сонгуулийн журмыг хуулиар тогтооно гэж. За жишээ нь сум болвол одоо бүх нийтээр ингэ сонгогдлоо гэж бодъё. Бүх нийтээр. Гэтэл дүүрэг дээр бүх нийтээр бүх иргэд ингэ сонгогдоод явах боломжтой. Тэр чинь сум дүүрэг хоёр ч одоо өөр болчиход байна шүү дээ. Тэгэхээр энийг бас тухайлан авч үзэх боломжтой. Тэ. Энийг тухайлан авч үзэх боломжтой. Яг гэвэл одоо жишээ сумынх бол цөөхөн хамтаа очиж тэр сумынх нь одоо олон хамаатантай хүн тэнцэнэ байнга сууж иж болно. За эсвэл газар тариалангийн байгууллага бол ихэд газар тариалангийн одоо компанитай тэгээд дээрэс нь одоо бүх хүнийгээ цалинжуулдаг байж болно тийм үү 70-80%. Тэгэх юм бол тэр компани захирал сонголж байна. Тэгэхээр 330 орчим Монгол улс бол одоо нэг 21 аймагт хуваагаад 21 аймаг нь ингээд үндэсний юм нэгдэлгүй байна гэд нэг одоо тийм үү ярьж ирсэн бол одоо 330 тусдаа ноёдтай вант улсууд тэгээд тэр вант улсууд нь өөрсдөө буцаад үндэсний юм нэгдлийг хангаж чадахгүй юу гэдэг асуудал. Тэр нэг үе дамжаа тэр хүмүүс чинь үндсэн хуулийн чинь дахиад өөрчлөлт хийсэн шүү дээ. Үе дамжаа тэр хүмүүс яах вэ? Сууж идэг болохыг үгүйсэхгүй. Одоо тийм сумууд байгаа шүү дээ. Зөвхөн нэг компаниас хараат болцсон. Одоо газар тариалангийн тийм ээ. Тийм компаниудаа уул уурхаан ч юм уу тийм. Тэгэхээр энэ бол бас цаашдаа бол хамжлагт ёс нэг хэсэг нь л одоо тийм үү өсөж дэвжээд байдаг. Нөгөө нийгмийн тех шуваарлал чинь байхгүй штэ шудраг бос байж штэ гэдэг рүү дахиад буцаад орвол яана гэдэг ийм эрсдлүүдийг дагуулж байгаа. За мэдээж сайн тал нь бол сумын засаг дарга ажиллаа хийж явахт иргэдийн төлөөлөгчдийн хурлынх нь чи надад ийм тендер өгсөнгүү тэгсэнгүү тийм учраас чамайг огцруулна тийм үү ийм байдлаар бол хандахгүй л гэж байгаа юм л да. Тэгэхээр энэ эерэг сөрөг талуудыг нь маш сайн хараарай. Сэтгэлийн хөдлөлөөр энэ асуудлуудыг одоо хандаж болохгүй шүү гэдгийг хэлэх гэсэн юм аа. Баярлалаа. Бидний урилгыг хүлээж авч ирж мэрэгжлийн энэ өөрчлөлттэй холбоотой мэрэгжлийн тайлбар өгсөнд тэгээд танай энэ ажлын дэд хэсэгт ажлын амжилт хүсье. Тэгээ ингээд та бүхэн бол энэ чигтэл одоо оруулсан нэг битээ өөрчлөгдөөсэй л гэж хүсэж байгаа бах тийм ээ. Тэгээ яг хоо энэ иргэдийн нөгөө нутгийн удирдлагаас устна л тийм үү? Тий, нэмэх хасахтай эрэг сөрөгтэй юмнууд байж болно. Бид одоо
нэгэнт одоо хилцэх гээд хилцсэн гэж шийдсэн юм дээр бол одоо бид нар бол ингээл төрөгдөл энэ хэсэг дотроо л одоо сайн сурчлагаагаа хийгээд эрэг сөрөг талыг нь сайн хилээд явах ийм л одоо замгүй тийм зам л үлдэж байгаа тийм байна. Үзэгчдээ манай өнөөдрийн дугаар үгээр өндөрлж байна. Дараагийн дугаараар уулзтраа түр баяртай.